Энэ ямар сонь цайны идэ шиг амттай юм бэ? Оо оо, энэ хараа. Йоо, энэ юу вэ? Өө. Peach тэй нь ямар хөөрхөн өөх шиг амттай юм бэ? За, сайн байцгаана үзэгчдээ. Нартай ч юм уу, сартай ч юм уу өдөр мань тайсан намайг үзэх гээд ороод ирв да. За, энэ удаагийнхаа бичлэгийн та бүхэн минь тавтаа морилцгоо. Энэ удаагийн бичлэгэн дээр маш сонирхолтой бичлэг хэрэг хийх гэж байна, хийх гэж байна, хийх гэж байна. За, олон талаа юм ярихын оронд зөв шууд л харуулъя, тийм ээ. Би ийм олон төрлийн зайрмаг Хятадаас найзаараа захиалуулад авсан байгаа. Тэгээд энэ дотор би бүр амьдралдаа нэг ч удаа харж байгаагүй зайрмагууд заяа, бүр нэг ч удаа, нэг ч удаа, бүр нэг ч удаа, нэг ч удаа, нэг ч удаа харж байгаагүй. Би энэ дундаас яг хүсэж байгаа зүйл гэх юм бол бүх зайрмагууд нь яг тийм өөр шин төрлийн амтууд байгаасаа гэж амар хүсэж байгаа. Монголд байдаг зайрмагууд байдаг шүү дээ. Тэднэрээс арай өөр төрлийн амттай байгаасаа гэдгийг амар хүсэж байгаа заяа. Яагаад вэ гэх юм бол сав баглаа буудлыг харал та. Бүр арай л нэг тийм өвөрмөц гоё классик савлгаатайгаас тий. За, тийм болохоор бүгдээрээ эхнээс нь эхлээд нэг нэгээр нь сайхан амтлаад явцгаая. Өө, тэгээд бас нөгөө тренд болоод байсан гурван заримгийг бас худалдаж авсан. Энэ гурвыг бас одоо тренд нь хэдийгээр гарсан ч гэсэн гэс амсаад үзчихье гэж бодоод байгаа. Би ерөөсөө баг энийг идэж үзээгүй баг сүүлийн хүн байх. За, хамгийн эхний зайрмаг болохоор нөгөө тренд болоод байсан. Аа, эхлээд хамгийн түрүүнд энэ манготон тренд болоод байсан байхгүй юу? Түн бом пүү, энэ үснаалтчиж газар тавьсан чинь одоо миний үс юм. Өө, тэнгэр миний дахиад үс явж шít. Нараа. Яна ста намайг уучлаарай. Манай гэрийн шал ийм л заван байна. Энэ хайлж ин. За за, энийг гэс гэс онгойлгоё. Энэ онгоодог юм зүм нь одоо хаана юм болоо? Яна, энэ норччээ. Энэ ингээд бүр нороод бүр өстой заван болчих. Андаа, энэ гоожод байгаа юм шүү. Хайлцсан юм шүү, чи хайлаагүй л хэлээсэн. Арайч юу гэж задлаа. Энэ өстой шалаар дүүрэн гоожчлоо. Энэ хагарсан байна. Үгүй, хагарсан бишээ, бүр хайлцсан байна. Уг нь нэг нэг минут л хөрөгчнөөс гаргасан, ямар хурдан айлдیں۔ Гэтэ ийм ориг юмнууд чи амар хурдан хайлдаг гэсэн. За, одоо яг жинхэнэ одоо тийм одоо ямар химийн бодис ороогүй юмнууд нэлийн юм ингэж хайлдаг гэсэн. За за, амсан амсан, олон юм яриад. Хүй. Манго жимс бол энэс амар амтагдчихээн. Тэрнээс бол бүр яг амар пүүх пах гэхээр юм бол ерөөсөө байхгүй юм байна энд бол. Зүгээр хэвийн л нэг манготой, нэг чихэр манготой зайрмагнууд өгдөн шүү дээ. Яг тийм амттай. Тийм болохоор энэ бол надаас нэг 10-аас 5 буюу 50-тай Apple шүргэн шүргэх юм байна. За, дараачих нь болохоор энэ лимонтой. Энэ айгүй хэцүү задрах юм аа. Өө ёо, өө, талны хэмжээний үлдчихлээ. Нара. Лимонтон ямар сонио амттай юм бэ? Угаалгын нутаг нөгөө пери үйдэн штэ, тэрэн шиг амттай юм шүү. Энэ бол 10-аас 3 30 та эб авахар юм байна. Хамгийн сүүлийнх нь болохоор peach тэй юм байна. Хөөх, энэ ямар гоё цэцгийн дэлбэ шиг юм бэ, нараа. Peach тэй нь ямар хөөрхөн өөх шиг амттай юм бэ? Peach нийх нь яг энэ гадна талынх нь энэ хэсэг нь бүр яг нэг юм эхлээ шууд амруу өөх орж байгаа юм шиг мэдрэмж өгч байна заяа. Тэнгүүтээ голдноогоо ингээд зайрамгийн ингээд хазангуудыг зайрмаг шиг амтагдчихэв. Миний бас шүдний гижиг хүрээд байхын эднэрийг идэхээр ямар нэттэй юм бэ? Peach тэй нь бол хамгийн дажгүй амттай юм байна. Тийм болохоор би энд 10-аас 6 буюу 60 таа ди өглөө. Маш олон төрлийн зайрмаг гэдэг дундуур нь би бүр зүгээр солиортлоо пологдож байна. Бүгдээрээ амныхаа цангааг тайлахаар Craft Cola-г ууж үзцгээе. Үзцгээч гэж би яг өмнөх reel эн дээр бол ууцсан амтыг бол үнэхээр мэдчихэж байгаа. Би бүр одоо ингээд уугаад дуусгацсан, надаа нийт хэдэн сав байна. Энэ нэгийг ингээд уугаад дуусгацсан заяо. Тэгснээ энд бас ингээ бараг дууссан нэг байна. Гурвыг өчигдөр reel ээ хийгээд, reel ээ хийж дуусгаснаас хойш гурав биш, бүр дөрвийг уугаад дуусгацсан байна. Тэгээд одоо ямар ч сан бүгдээрээ дахиад цангаагаа тайлахаар тав дахь ууцгаая. Үу. Манай Craft Cola маань үнэрт чинь. Чиний төлөө, бидний төлөө, бидний ирээдүйн төлөө бүгдээрээ тулгаад ууцгаая. За, дараачих нь болохоор нэг зайрмагны гурван төрөл байгаа. Тэгэхээр бүгдээрээ одоо эхнээс нь эхлээд амсаад явъя. Одоо ингэж харагдаж байна эхний зайрмаг. Яг энд ингээ мэддэг үг хэл бүр үсэг байтугай, бүр тоо бүр юу ч алга. Яа. Oh my god. Энэ хараа. Яг нэг юм хөөхөн талах шиг юм байна. Ямар хөөрхөн юм бэ? Энэ хараа. Голдоо юм ягаан өнгийн зайрмагтай заяо. Тэгснээ юм талхтай. Яана, энэ би энэ хурууныхаа хумсыг аваагүй, намайг уучлаарай. Энэ бол хөөе. Зүгээр мороцко амтагтаад ах юм. Нөө мороцко гэж зайрмаг өгдөн штэ. Гүзээлцгэнтэй мороцко ч илүү нэг тийм мороцко гарсан мэт. Энэ бол яг тэр л байна. Гэтэ энэ аа, шүд шүд янгинжин. Oh my god. Үу, янгинал байна. Одоо яг энэ талхных нь дээдлэлт нэг юм цэлцэгнүүр шиг юм байгаад байна. Энийг хазж үзье. Аа, энэ мочи юм байна хөөе, мочи. Мочи эс юм байна. Тэгээд тэр голдноогоо нь мочитой зайрмаг юм байна штэ. Энэ гэхдээ Not bad but not good. Тийм болохоор би энэнд 10-аас 6 буюу 60 та D өглөө. За, саяны мочито зайрмагны энэ хараа, ягаан, үзмийн ягаан өнгөтэй төрөл нэ. Дахиад яг дөнгөж саяны харсантай адилхан шиг нөгөө талх маань ингээд оршиж байна. Энэ ямар сонь цайны идэ шиг амттай юм бэ? Бүр яг цайны идэ амтагтаад байна тхүү. Үу! Би энийг өстой идэхгүй мэнэ. 10-аас 3 30 та F. За, дараачих нь болохоор ногоон өнгөтэй байна. Би болохоор энийг мочито юм, үгүй, мочи л гэж солиорж байна. Оо, яана солиорж ингээ муухай гэлчлээ, намайг уучлаарай. Би одоо айгүй нэг тийм зөв хүүхэд болох гэж амар хичээж байгаа. Муухай үг хэлдэггүй. Амар тийм томоот ийм хүү болох гэдэг аахгүй. Энэ болохоор ногоон цайтай юм шиг байна миний харж байгаагаар. Үу. Энэ ногоон цай мөн байна. Үнэхээр мөн байна. Худлаа ярьсан чи малга. Энэ дээдэлт нэг надад нэг таалагддаггүй нэг муухай амттай юм байгаад байна. Энэ нэг яг энэ хоёрын голд байгаа нэг энэ бор юм нь амар сонио амттай. За, 10-аас 4 40 F заяа. За, дараачийн зайрмаг болохоор энэ харцгаа. Усан үзэм. Яг энэ зурган дээрх усан үзэм бол шууд хараал арааны шүүс асгаруулан бүр дотор нь ингээл ороод сэлчмээр харагдчих. Үнэн гоё харагдчих. Яа. Oh my god. Оо э оо, энэ хараа. My god, ямар ганган зайрмаг вэ? Үнэр нь ч гэсэн амар гоё fresh үнэртэй юм байна. Fresh гэдэг үү лөө? Fresh. Fresh үнэртэй юм байна. Энэ зүгээр төгс. Зүгээр төгс. Одоо ногооноос наазъя. Ногоон нь ч гэсэн амар гоё. Ягаан нь ч гэсэн гоё. Энэ зүгээр төгс гэдэг үгтүү зүгээр ойртчихж. Амар анганы амны цангаа бүр амар тайлж. Хараа. Йоо, ямар гоё юм бэ чи. Яа, би бол энийг зүгээр хөрөгчөндөө зүгээр төмпөн төмпөнгөөр нь авчиад өдөр болго идээ суусан чадхаар юм байна. 10-аас 10 100 та ээж. За, дараачих нь болохоор гүжээлжгэнтэй. Сая яагаад би ингэ сонь нэлцгэн чи яг нэг ээжтэйгээ уцаар ярьж байгаа юм шиг ярьчихлаа. За, дараачих нь болохоор гүзээлзгэнтэй зайрмаг байгаа. Гэтэ хятадууд бүр зайрмага ямар гоё галбиртай идэм бэ, энэ хараа. Бүр яг л нэг хөөрхөн авраг гүзээлзгэн шиг л харагдчих штэ. Oh my god, энэ амар гоё юм байна шүү. Гүзээлзгэний smoothie идэв штэ. Яг тэр шиг амттай байна. Одоо энэ доотлынх нь энэ ногооноос нь хазаж үзье. Ногоон нь онцгой байна уу? 10-аас 10 100 та. За, дараачих нь pineapple-тай зайрмаг. Яна, энэ хараа. Навчин муухай байна. За, одоо бүгдээрээ гол жимс болох хам боргоцоогоо амсцгаая. Байж та. Эндээс хам боргоцоол амтагдах төдий байна заяа. Амтагдах төдий тийм амар бол амтагдахгүй. Бас нэг өөр нэг тийм сонин амт бас энд байна заяа. Гэтэ би яг тэр амтын юу гэдгийг мэдэхгүй. Энэ бодвол хятад л амт юм шиг байна. Энэ зайрмгийг бол энэ навчных нь амт нь зүгээр чирж гин үү? Энэ доотлынх нь яг гол амт нь бол өстой онцгүй байлаа. Энэ бол нэг 10-аас 4 40 F авахар байлаа. Үзэмж нь бол гоё л байна. Угаасаа ийм амттай бод дахиж идэхээргүй юм байна. Дараачих нь ийм ногоон өнгөтэй зайрмаг байна. Йоо, ямар сонь өгөрцөн шиг зайрмаг вэ энэ ороо. Өгөрцөн юм ааш юм би. Энэ сонин голдоо шар юмтай юм байна. Энэ арай өндөг байх үедээ голынх нь шар юм. Энийний амт нь бол амар тодорхой байна уу? Манай Монголын бүжингээ зайрмаг гэдэг шүү дээ. Яг тэрэн шиг амттай. Яг байдаг амт болохоор 10-аас 5 буюу 50 та F өглөө. Дараачих нь болохоор ийм хоёр төрлийн зайрмаг байгаа. Энэ хоёр болохоор нэг анимын зурагтай. Тэгээ дотроо яг юу байгааг нь мэдэхгүй нэг ийм цэлцэгнүүр мэлцэгнүүр шиг юмнууд харагдаад байна. Эхлээд энэ ягаанаас нь амсъя. Oh my god. Түрүүний нөгөө нэг манготой зайрмаг байгаа, яг тэрэн шиг харагдаад тах юм. Хөөх, үнэр нь амар гоё юм биш үү? За, амсъя. Аа. Энэ зайрмаг заяо. Нөгөө Монгол доод болоод байгаа зайрмагны level up төвшин. Level up төвшин шүү. Үнэхээр тоглоомжгүй. Өөр өөр харуулчмаар юм алга. Нэг ийм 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 хараа, харж байна уу? Ийм. Нэг ийм. За, энд бол 10-аас 10 100 та A өглөө. Дараачих нь болохоор саяны нөгөө охины зурагтай. Гэхдээ арай өөр төрөл нь ах. Нэг дээр харцгаая. Энэ гэхдээ яг хүний хил шиг харагдаад ах юм. Энэний амт нь тодорхойлогдсон шүү. Нөгөө Raffaello гэдэг нэг тийм амар үнэтэй шоколад байдаг шүү дээ. 40 50 60 70 мянга гэдэг. Энэ зүгээр яг тийм амттай зайрмаг байна тхүү. Гадна талд нь тийм цагаан өнгийн нөгөө Raffaello-гийн үүрмгийг ч гэсэн хийчихэж байна араа. 10-аас 8 буюу 80-тай би өгцгөөе. Дараачих нэг ийм зайрамг байна. Харагдаж байна үзэгчтэй. Гэтэ хятадын зайрамгууд бүгдээрээ дотроо ийм юмтай байд юм байна. Энэ одоо юу гэх юм болоо ийм. Ямарс ууттайгаа шууд ингээ наалдуулаад хийдгүү нэг ийм хайрцаг шиг юм дотор хийснээ гадуур нь дахиад уут хийд юм байна. Тэр нь амар таалагдлаа. Oh my god, энэ ямар алцгар өнгөтөн бэ, энэ хараа. Яа, энэ юу вэ? Нохооны оо шиг. Энэ голднаага юм нь өстой таалагдахгүй байна. Энэ одоо юу вэ? Йоо, энэ юу вэ? А, 13 шиг амттай. Энэ бол үнэхээр таалагдахгүй байна. 10-аас тэг тэгтэй эп за ямар муухай энэ харалтаа. Ингээд харах төдийл муухай харагдаж байна. Дараачих нь болохоор Ice Milk гэдэг зайрмаг байна. Ийм ногоон өнгөтэй. Тэгэхээр одоо нэг арай өөр төрлийн хэлбэр галбиртай зайрмаг хармаар байна. Үү үү, ямар сони юм бэ, нараа. Нэг ийм тортнууд идэв штэ. Нэр ийм торт идэг те. Яг Солонгост ийм тортнууд амар их зардаг байхгүй юу? Яг тэдний шиг. Кимбаб шиг л. Хөөе, нөгөө нэг юу үз кимбаб аа. Яаж ийм ногоон кимбаб байх гэдэг юм. Усан үзэм үнэрт чинь ногоон өнгийн усан үзэм бүгдээрээ амсч үзцгээе. Мөсөн зайрмаг байна. Голдоо болохоор нөгөө нэг тортны крем шиг амт амттай байна. Энэ голдноогоо юм нь 10-аас 7 буюу 70-аас. За, дараачих нь болохоор саяны зайрмагны тортой хувилбар нь байна. Oh my god, энэ ямар гоё гахаа яга өнгөө, энэ хараа. Амар тоор үнэрт чинь голдоо юм зүрхийн хэлбэртэй юм байна. Гэхдээ жоохон танхаа зүрх үгүй, жоохон бүдүүн зүрх байна. Маш чихэрлэг тоорны амттай. Гэхдээ яг миний таалдаг амт байгаа байхгүй. Энэ хараа, миний шүдний хэв харагдаж байна. Харагдаж байна уу? Яг нохооны хөлний хуруу шиг харагдаж байна. Хөлний хэв шиг. 10-аас 8 буюу 80-тай би өглөө. За, дараачих нь амар сүртэй зармиг байна. Энэ хараа. Энэ Дубай шоколадтай юм бах та. Мэдгүй юутайг нь сайн мэдэхгүй юм заяо. Өө, энэ хайлтсан байж тээ, мөгчөө. Чи ажлаа амар дутуу исэн байна. Арайч тээ. Гарал та. Юу гэж ийм хулах юм байж иди. Би чамайг зайрмагуудаа найз ингээ хөлдөөгöd яаж байгаарэ гэд гуйж явах чинь тэгээд өөрөө идээ суусаараа бүгдийг хайлуулаа гэсэн баг юм. За, энэс бол Аляска үнэрт чинь арайч тээ, чи ямар гомдмоор. Хм? Ямар муухай амттай шоколад вэ? Дубай шоколад биш шүү. Энэ биш. Яг үнэнийг хэлэхэд энэ амар сонио амттай байна. Үнэхээр муухай. Голынх нь ногоон бүр ямар ч амтгүй. 10-аас 2 20-той эп. За, дараачих нь болохоор ийм галт уул шиг зайрмаг байна. Бор шоколадтай уул шиг зайрмагаа амсаж үзцгээе. Юу юм нөрөө? Энэ шар өнгөтэй юмных нь амтыг үнэхээр мэддэггүй мэ, чи нэг амтлаад юуны харин ууг нь галт уул шиг хийх гэж үзсэн юм байна. Юуны амтыг үзтээ шар юм нь. Манго биш үү? Юу гэж ийм манго идэж чи одоо зөндөө манго идэж. Ядаж зүрч гэсэн мал арай дээрээ. Найз, наа чи манго байна. Манго. Андаа энэ зүрч гэдэг чи өөдөөс манго гэдэг юм. Зүрч. Тийм ээ, зүрч ээ. Хальсыг мэдсэн маань шишаал амтгүй. Доотлолт ингээ зүрчний зураг байгаа байхгүй. Миний амтлах мэдрэгүүтээ яриад хэрэггүй нэ. Энэ зүрчний амттай даймаг бол надад тэ нэг таалагдахгүй байна уу? Тийм болохоор би энэ 10-аас 5 буюу 50 эп өглөө. За, хамгийн сүүлийн зайрмагны нэр болохоор Heikiao Bobo гэдэг нэртэй. Heikia Bobo. Самар мамар шоколадтай зайрмаг байна. Хараа. Oh my god, энэ хараа. Oh my god. Энэ доторх шоколад нь урсд юм байна. Хараа. Яач ва. Дотроо гэсний дахиад нэг бичэнтэй. Шоколадтай зайрмаг нь дуртай хүмүүс айх юм бол энийг идэх юм бол зүгээр баг ухаалтай унах ах, амар гоё юм биш үү? Би шоколадтай зайрмаг нь дуртай биш л дээ. Гэхдээ намайг зүгээр ангаатал гоё чадлаа тэхүү. 10-аас 10 100 таа. Oh my god. За, хамгийн эцсийн зайрмаг болох Heikiao Bobo гэдэг зайрмагаар энэ удаагийн хятад зайрмагны бичлэг маань ингээд өндөрлөө, бурхан минь, ёо ёо. За, тэгээ бичлэгийн маань энэ хүртэл үзсэн үзэгчид та бүхэндээ маш их баярлалаа. Та бүхэнд зориулж ямар ч сан амар олон төрлийн өмнө ерөөсөө нэгч харагдаж байгаагүй хятад зайрмагнуудын бичлэгийг та бүхэндээ Тайсуу миний би хүргэлээ. Дараа дараагийн 7 сард бүр маш сонирхолтой бичлэгүүдийг та бүхэндээ бэлтцэн. Тэгээ ерөнхийдөө бол одоо эхнээсээ бичлэгний ажилдаа орсон явж байгаа. Та бүхэнтэй дараа дараагийн бичлэгээрээ эргээд уулзцаая. За, тэгээ бичлэг маань энэ хүрээд өндөрлж байна. Концерт дууслаа. Конец фильма. Баярлалаа, баяртай. Яар бол даарна, daar бол хөлдөн, хөлдөөл өхөн, өхөл огчно. Баярлалаа, баяртай. All my time I'm waiting you to answer the phone. Nothing seems to happen, but the last age is gone. I hope